одоо нөгөө хиймэл оюун ухаан гэд сая сүүлийн үед одоо хүмүүс чинь нөгөө дүүрэлгээд ингээд яг бусдын өмнөөс яриулаад байна шүү дээ. За сая одоо Оросын холбооны улсын ерөнхийлөг Путин өөрөө өөртөө гэж жишээлбэл ярьж оюутнуудын өмнө сууж явах шийдтэй тийм ээ. Тэрэн шиг сая одоо ингээд цахим орчинд бас одоо янз бүрийн байдлаар улсуудыг дүүрэлгээд ингээд тавьж байна. Тэгэхээр юу яригдэж байна вэ гэхээр одоо энэ цахим орчинд ингээд явж байгаа энэ толгойдуулаад 2024 оны сонгуул бол одоо хоёр юм л явна гэж. Нэг нь бол одоо цахим ийм сурталчилгааны одоо тэмдэг. Одоо зарим нь бол хэлж шít. Чамааг бол одоо улс төрийн захиалаг цахим аллаг юм шүү гэж. Нөгөө нэг кавичкэнд хэлвэл тэгж хэл. Улс төрийн цахим захиалагт аллаг гэдэг нь бол одоо ингээд захиалдаг. Бүтэн сар, хоёр сар энэ дүнийг ингэж нүд ингэж юм баримт өөрөлдөж хийгээч. Тэгэхээр хайтын маань одоо нөгөө хийж байгаа ажил дотроос энийгээ одоо хүчин чадал байдаг байгаа да. Зүгээр би одоо их хурлт эдэн жил болсон үеийн хувь та хэдэг харахад авилахтай тэмцэх газар, тагнуулын ерөнхий газрын хажууд танаа үйл ажиллагаа бол одоо хүчин чадлын хувьд бол их жоохон тийм дөрөөдөө сулдуу харагддаг. Нэг хаяг маяг хайж олох молох бол нэг гол асуудал бол тэр биш шүү дээ. Тэгэхээр яг тийм техник технологийн хүчин чадлыг чинь бас энэ хүмүүс мэдээд байгаа биш шүү. Том том мэдээлэл технологийн чиглэлээр ажилтдаг залуучууд нийлээд баг байгуулж гин гэж эрэгдэж байна. Сонгуульд одоо оролцоход нь нөлөөлнө гэж. Тэгээ одоо эн чинь баг тусгаархтын асуудал болчиход байна шүү дээ. Сая манай учрал сайд бол одоо Монгол улс бол цахим тусгаар тогтнол гэдэг асуудал ярьж байна. Тэгэхээр энэ сонгуулийн үйл ажиллагаанд ч одоо том орнууд хүл алдаад байна шүү дээ. Америк хүртэл одоо Оросын нөлөө орчлол гэн, Европноос орчлол гэн. Тэгэхээр энэ цахим сонгууль гэдэг юм одоо гол юм болчиход байна. За манай мөнх цэцэг гишүүн бол цахим популизм гэдээ бас сүүлийн үед бас нэлээ ярьсан хүмүүс нэг. Тэгэхээр одоо гол найдах юм маань юу вэ нүг гэхээр зэрэг мэдээж тагнуулын ерөнхий газар бол гадаадын одоо сонгуульд нөлөөлөх хадлага дээр бол ингээд ажиллах баг. Гэтэ тайди хам одоо саяны энэ кибер хадлагтай тэмцэх төв байгуулагдсан байж байгаа. Тэгэхээр тайди маань хүчин чадал одоо хэр бэлэн байна да. Таны түрүүний тэр ярьж байгаа юм дотор хэрв тэгвэл 1 2 3 дугаар сард бодоод байгаа юм маань хийчихвэл болчих гээд байна гэж. Тэр чинь болохгүй юм биш байгаа та. Одоо чи ер нь энэ Монголд чи ер нь нэг сайхан бодлого гаргачаад яг юм гүйцэтгэлийн шатнд чи одоо ингэж энд бүдлгүүч юм биш үү? Янз бүрийн байдлаар тендер одоо тээвэрлэлт эсвэл хулигдах гэдэг юм уу? Тэгэхээр яг одоо энэ хиймэл оюуханаар дүүрэлгээд одоо ингэ он гараад ингэ нэр дэвшэх боломжтой хүмүүс ингэ янз бүрийн одоо үйлдэл хийж байгаа ярьж байгаа юм хуурамч юмнуудыг хийхэд энтэй тэмцэх чиглэлээр тайд бэлэн байдлын шидг юм уу? Энэ чиглэлээр анхаарсан бодсон юм байна уу? Эсвэл одоо тэр том утгаараа кибер одоо тэр хадлагтай тэмцэх тэр нөгөө төв мөв дээр одоо анхны хурал хугаа хийгээд юм хийсэн ажлууд байна уу? Нууцын зэрэгэлтэй биш болвол энийг одоо бас бодмоор байгаа. Тэгэхгүй ингээд цагдаан тэндээ нэг тусдаа нэг ухандал тэнд нөгөө нэг нөхөр нь үзэдэвэл энэ бол явахгүй. Тэгэхээр та бол ойлгож байгаа үст тийм ээ. Цахимын асуудал бол маш том асуудал болж байна шүү дээ. Зүгээр нэг зөрчлийн хуулиар нэг хэдэн хүн нас цааш нь ингээ хянах торгох чигдэх биш. Яаж энэ цахим орчинд хяналтыг яах уу гэдэг асуудал тогтоох уу гэдэг асуудал. Тэгээ эн чи одоо болж байгаа үйл явдлууд дээр одоо манай энэ хууль хяналтын байгууллагууд хэрэг ажиллаж байгаа. Цаан ч одоо ингээ мөнгө хийн, тэрийг гутаахад ингэж авна. Тэрийг захиалж ингэж одоо цахимаар ингээ төлөвлөгөөнүүд гараад байдаг. Тэгэхээр одоо цагдаа гэдэг чимээ зөрчил гарсан байх шүү дээ. Тагсан зогсоох, урдсан сэргийлэх энэ чиглэлд гүйцэтгэх ажил бусад юм нь явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлийн эмийг одоо олон хүн бас сонирхоод байгаа байх гэж бодож байгаа учраас би зөвөөд ингэж танд одоо энийг үзэж байгаа олон хүн байгаа. Энэ сонгуул чинь цахим сонгуул болно, цахим популизм болно, цахим хадлагууд хийгдэн. За заримийнх нь хэлээд байгаа тэ цахим захиалагт аллах гэдэг шиг юм улс төрчтэй эсрэг явна гэж. Ийм эмийн талаар та одоо бас одоо хэр үүрэг оролттой одоо ажиллах гэж байна вэ? Сонгуулийн өрхөнд орж байгаа чинь энэ удаагийнх бол би бол урд нь 22 жилийн өмнө бол амруулт генералтай сонгуулийн өрхөнд ажиллаж байсан. Үнэхээр цагдаагийн байгуулгын үйл ажиллагаа бол үнэхээр сонгуулийн зохион байгуулалтанд бол маш чухал нөлөөтэй байдаг. Тэр одоо камерчлуулт гэж байна. Сонгуулийн одоо санал хураах байруудын иргэн тойрны аюулгүй байдал гэж байна. За тэгээ тэр янз бүрийн одоо сүлжээ мүлжээнүүд байж гэнэ гэж байна. Энэ болгон дээр бол тодорхой үр гүйцэтгэжээсээ одоо бол та нарын үүрэг бол улам одоо нэмэгдэж байгаа ийм байдал байгаа учраас саяны асуултыг асууж байгаа шүү дээ.
За энэ дээр нэг зэгцтэй ер нь бол бас хийж чатаагүй юмнууд байгаа бол ойрын 3 сарын хугацаа 2 3 сарын хугацаанд нэг сайн ажилмаар байна. Одоо хөрөнгө мөнгө чинь тусгагдч чадсан ч юм уу ч юм уу мэдэхгүй байна. Тэр тал дээр. Яг энэ интернет орчинд гэдэг ч юм уу сошиал орчинд үйлдэгдэж байгаа гимт хэргийн энэ худал мэдээлэл тараасан энэ хуурамч хаяг ажилуулсан гимт хэргийн 99.9% цагдаагийн байгууллага шалгаж байгаа. За энэ бусад байгууллага бол энэ кибер халдлага за үндэсний аюулгүй байдалтай холбоотой энэ асуудлыг шалгаж байгаа. Зөвхөн энэ хуурамч хаягтай холбоотой асуудлыг бол бүгдийн цагдаагийн байгууллага шалгаж байгаа. За авлигатаа тэмцэх газар бол энэ хуурамч хаягтай холбоотой нэг ч юм шалгахгүй. Тагнуулын байгууллага бас бий бол хуулийн дагуу шалгахгүй гэж үзэж байгаа. За илрүүлэлтийг зөвхөн цагдаагийн байгууллага бас илрүүлж байгаа. Өөр ямар ч газар юм уу ямар ч хүн юм дээр ажиллахгүй байна. За ингээд бид бол нэг илрүүлэлтэд 53.4% төргсөн энэ жил. Тэ өөрсдөө чадлаар л ажиллаж байгаа. Хүн хүчээс нэмэгдүүлсэн техник технологийн өвч нэмэгдсэн. А гэхдээ бидэнд ганцхан асуудал байна. Яг одоо энэ хуурамч хаягийг олж илрүүлэхэд зөвхөн энэ мэрэгжлийн одоо алба хаагчд ажиллаж олруулж ирж байгаа. Техник технологийн хувьд бол хуулаараа ямарч боломжгүй. Одоо таны хэлээд байгаа энэ ганцхан л арга байна. Энэ ганц арга бол энэ интернет үйлчлэгээ үзүүлж байгаа улсуудын энэ Монголд орж ирж байгаа сугууд дээр нь хяналт тавих ганц арга байна. Энийг л тавьчвал Монгол сонгуул ямарч одоо энэ сошиалор бие бинийгээ нүдэх за дээрэс нь энэ бусдын нэр төрд халдах ямар ч юм болохгүй. Тийм юм гарлаа гэхэд тэрнийх нь Монгол улсад одоо тэр худал мэдээллийг хаа тарахыг хоригдсан хаалт хийсэн хаалтын л хуулийн дагуу явуулчихна. Энэ бол одоо харилцаа холбооны зохицуулах хороонд хууланд нь заагаад өгсөн баг. Цагдаагийн байгууллагын зүгээс бол тэр интернет үйлчилгээ үзүүлэгчдийн одоо жишээлбэл тэр оруулж ирж байгаа үзүүр дээр нь хин нэгний одоо цахим маягийн хаах гэм ирэх байхгүй. Бидэнд бол одоо ганцхан л арга байгаа. А зөвөр бид таны түрүүн хэлсэн шиг бид одоо технологийн хувьд бол төсөн мөнгөндөө тааруулаад юмаа нэмжин. Одоо ингээд хуулийн дагуу худалдаа авах ажиллагаанууд явагдаад ирнэ. За ямар ч байсан эхний 3 сарын байдлаар бид нэр хүн хүчээч одоо сургам технологийн хувьд техник хэрэгслээ аваад эхэлнэ. За мөн одоо яг иймэрхүү байдлаар бид нэр хичнээн гомд мэдээлэл өгч байгаа хэдийн яаж илрүүлэх үү гэдэг талаар бид нар одоо хууль заасан энэ гүйцэтгэх ажлын болон нэрэг үйл заасан мөрдөн шалгах ажиллагаа явуулахад бид нар хүн хүч техник хэрэгслээ бэлдэн. Ямар ч үйлсэн илрүүлнэ. Тэгвэл цагдаагийн байгууллага бүгдийн илрүүлэх одоо бүгдийн олж тогтоох ийм одоо техникийн болон одоо хүн хүчний нөгөө яг шаардлагатай мэрэгчлэнүүдийн бас хүрэлцээ муу л байгаа. Одоогийн байдал бол бид бол чадлаараа л явуулсан тэмцэн. Тэг хамгийн гол анхаарал татчих байгаа асуудал бол энэ сонгуулийн үйл ажиллагааг яаж цахин болон цахин бус одоо энэ борчнуудад хэвээ явуулах вэ? Хууль ёсны явуулах вэ? Монгол улсын төр яг эмзэг байдал сонгуулийн үед л ордог. Тэр үед л дархлаагаа шалгагддаг. Сонгуулийн үр дүн бүлээмшөрөхгүй хүмүүс гарддаг. Альч улсад нэг тодорхой хэмжээнд гараал явдаг. Америкч гарч л байсан. Тэгэхээр энийг одоо өөмэн самуунгу хэвийн шудраг чөлөөт ардчилсан гэдэг тэр шалгуураар явуулахын тулд бол зохион байгуулалтыг чухлаа. Тэр тусмаа эрхцүүн дэг журам болвол хангагдсан байх ёстой. Тэгээд утгаараа бол сонгуулийн ерөнхий оронд одоо таны одоо гүйцэтгүүрэг бол их байгаа. За эргэж гисэн харж байгаа. Зарим нь бол цагдаагийнхнаас жийрэгдэг. Сонгуулийн байгууллагын хажууд одоо цагдаатсан байж болохгүй гэж ярьдаг. Гэхдээ энэ бол бас улс орны төс харагдны үндэсний аюулгүй байдалтай холбоотой ийм одоо сонгуулийн үйл ажиллагаа бол болцоод байгаа. Тэгэхээр одоо бид 50 замаар сонгуулийнхаа үйл ажиллагааг сүүлийн үед хийж чадчихаа. 12 онд 8 онд бас нэг асуудал гарсан. Тэрнээс сургамж аваад нилийн айтайхан юм уу ма хийгээ явж байгаа. Одоо тас нь та бас энд хөв нэмрээ оруулж очоод ажиллах ийм үр хүлээж байна.